Сайн байна уу? Оюуны өслийн хичээлээрээ уулзж байгаадаа таатай байна. Агаар дүүлэх алтан гараахыг харж анхаарлаа төвлөрүүлээрэй. Хүн бүхэн бүх зүйлийг цэглэн тогтоох алба өгүүлж, өөрт хэрэгтэй зүйлийг богино хугацаанд тогтоож, хэрэгтэй үед сэргээн санаж чаддаг байх нь чухал байдаг. Тогтоодыг хичээлдээ орохдоо бэлэн байна уу? Хичээлийн зорилго богино хугацаанд хурдан тогтоож, шинэ чанараар нь ангилж, үлгэлэх замаар ой тогтоолтоо хөгжүүлэх. За, сурах бичгийг харан байгаа ам дөрвөлжин цаасаа бэлтгэрэй. Дасгал 1 сурах бичгийн хуудас 74. Зургийг 30 секунд ажиглаарай. Ажиглахдаа зураг дээр байгаа юмсын тоор ширхэг, байрлал, ямар нэгэн холбоо хамаарал байгааг ажиглавал хурдан тогтоодог. Жишээ нь туулай луван дуртай. Тэд луван ирдэг гэх зэргээр ажиглал. Хугацааг баримтлах ёстой. Ажиглах хугацаа дуусахаар зургийг цаасаар хаана. Хуудас 75-д байгаа даалгаврыг хийж эхлээрэй. Дасгал 1 сурах бичгийн хуудас 75. Цаасаар хаасан зурагтай татуулаарай. Хатагтай хэдэн луван авчирсан бэ? Нэг хэдэн дулаа байсан бэ? Мөөгөн дээр сууж байсан дулааны хувьд юу өөрчлөгдсөн бэ? Зурагт ямар өөрчлөлт гарсан бэ? Асуултын хариултыг бичих албагүй хариулаад байхад болно. Дараа нь өөрийнхөө хариултыг тулгаж үнэлгээ хийгээрэй. Олон зүйлийг ажилласан байх хэрэгтэй байдаг. Дасгал 2 сурах бичгийн хуудас 74. Богино хугацаанд цэглэн тогтоох арга. Зурагт байгаа эд зүйлсийг 30 секундын хугацаанд тогтооно. Тогтоохдоо зураг дээрх эд зүйлсийн нэрийг тод чанга хэлнэ. Жишээ нь бөмбөг, бамруулш, аяг гэх мэт. Нийт тоог тоол. Тодорхой шинж чанараар нь ангилахыг хичээнэ. Сүү аяглах, цай аяглах, гадуу сэрээлэх, алим бөмбөг бөөрнхий. Эсвэл тоглоом, ихний зүйл, гал тогооны хэрэгсэл. Холбоосын арга гэж юу вэ? Анхааралтай сонсоорой. Дараа нь сурах бичгийн хуудас 76, дасгал 5-аас дахин уншаарай. Тогтоох тээжлэхэд өргөн хэрэглэгддэг энэ арга хэрэгсэл нь холбоосын арга юм. Тээжлэх тогтоохыг хүсэж байгаа мэдээллийг юуны өмнө сайтар ажиглаж, 5 мэдрэгхүйгээрээ мэдэрч, сонирхон судалж, түүний талаар аль болох их зүйл мэдхийг хүсэх хэрэгтэй. Энэ үйл ажиллагаа нь тухайн мэдээллийг сэргээн санахад олон тооны холбоос бүрдэхэд тусалнаа. Өөрөөр хэлбэл тогтоох гэж байгаа зүйлүүд хоорондоо хэрхэн холбогдож байгааг эхлэн тогтооно гэсэн үг. Дасгал ажиглал үзье. Сурах бичгийн хуудас 76, дасгал 5. Ямар зургууд холбогдож байгааг 1 минутын хугацаанд ажиглаарай. Жишээ нь алим модон дургадаг. Машин дугуйтай байдаг. Хэрэм юу иддэг вэ? Мөг иддэг. Цэцэг савн дургадаг. Хүүхэд юу ордог бэ? Бөмбөөр тоглодог. Онгоц хаан дүүлэн нисдэг вэ? Үүлэн дээгүүр дүүлэн нисдэг. Ийм байдлаар холбоос үүснэ. Дасгал ажиллаад үзье. Сурах бичгийн хуудас 77, дасгал 5. Холбоосын аргаар тогтоосныг шалгаарай. Өмнөх холбоосоо харахгүйгээр ямар зураг байсныг зураарай. Зурж чадахгүй бол нэрийг нь бичээрэй. За,
Дасгал 6. Өмнөх мэдлэгээ ашиглан хурдан тогтоогоорой. Холбоос үүсгэж тогтооё. Сургуулийн хуудас 77, дасгал 7. Дараах тоонуудыг өөрсдийн сайн мэдэх зүйлтэй холбож тээжлээрэй. Жишээ нь 10 бах, 10 дугаар анги, 4, би 4 дугаар анги, 7 бурхан од, 12 сар байдаг. 99 утасны дугаар гэх мэтээр тогтоож болдог. Харин тогтоосны дараа тоог цаасаар халахлаарай. Тогтоосон тоог цээжээр хэлнэ. Бүх тоо холбоос үүсгээд хурдан тогтоох дасгалаа олон удаа давтах хэрэгтэй. Ингэж давтаж байж урт хугацааны санах ордог. Хэрвээ тоог хугацаанд нь тогтоож чадахгүй бол дахин өөрийн сайн мэдэх зүйлтэй холбоос үүсгээрэй. Сургуулийн хуудас 77, дасгал 7. Холбоосын аргаар хурдан тогтоох дасгал 8. Айл зурагт ямар тэмдэглэгээ харгалзаж байгааг 2 минутын хугацаанд ажиглаарай. Цагаа баримтаарай. За. Эд зүйлс ба түүнд харгалзах тэмдэглэгээний онцлог шинжийг холбоос үүсгэн сайдаар ажиглаарай. Жишээ нь хувцсыг хаана өлгөдөг вэ? Өөртөө өлгөдөг. Машиныг зургаар зурсан. Даалгавар 2. Холбоос үүсгэн ажилласан зургаа цаасаар халахлаарай. Тогтоосноо шалгахын тулд хоосон нүдэнд холбоосыг зураарай. Зураг харгалзах тэмдэглэгийг хоосон нүдэнд зураарай. Тогтооход аль зураг хэлбэр байсан бэ? Ямар өвгтэй жимсүүд байсан бэ? Тогтооход хамгийн хэцүү нь аль зураг вэ? Амьд зүйл байсан уу? За, хариулт тайлбарлая. Сайдаар ажиглаарай. Даалгавар хийхээ мартуулаа. Дараагийн хичээл хүртэл баяртай.